Hi vlog, өглөөний минь. За, энэ vlog ийг би эхлүүлж байна. Тэгээ энэ болохоор маш гоё утга учиртай vlog. Яагаад вэ гэхлээр өнөөдөр Жимигийн gender-ийг бид нар дараагийнхаа гишүүнийг хөө юу аль эсвэл охин уу гэдгийг үзэхээр өнөөдөр тэр өдөр тэгээд найз маань бол гинтийн байдлаар өчигдөр орой бид нарт хэлсэн. Тэгээд юу ч гэсэн одоо бэлдээд гарах гэж байна. Жимигийн gender т одоо бэлдэж байгаа томоо ундрал бид гурийн сэтгэл догтлыг гурван талаас харуулъя гэж бид гурав хоорондоо ирсэн байхгүй юу. Тэгэхээр одоо би ч гэсэн өөрийгөө бэлдээд, гэтээ би маш хурдан гарахгүй бол Жими нөгөө нэг төрүүлж ирээд бас жоохон туслаад өгөөрэй гэсэн. Тэгэхээр би хөнгөн хурдан мэдээж бидний калпи самтай болно. Гарах гэж байна. Тэгээ дээрэс нь би бас нөгөө нэг хүүсийг нь би нэг бодоод байгаа байхгүй юу. Тэгээд тэрэндээ бас зориулаад яг тийм өнгөтэй хувцас өмсөе гэж бодож байна. Тэгээд ч гэсэн амар догдолж байна. Тэгээд би юу ч гэсэн нэг юм өмснө. Тэгээд та нарт юу ч гэсэн миний ямар өнгийн өмснийг очиод харуулъя. За бокачко. Хай. Өнөөдөр Жимигийн baby гийнх нь хүүсийг мэдэх өдөр. Тэгээд одоо охин битээр явах чинь. Тэгтээ ингэж явахгүй л дээ. Битээр гэрийнхаа доор байдаг юмас чиж ундаа уух гад. Аа тий амар ам хатаад байгаа учраас доошо бууж нэг уух юм авчаад тэгээ орж ирж хувцаа өмсөөд юмгаа. Тэнтлэн өсчлээ. Тийм ээ? Явъя тийм ээ? Яа, яа. За, чад дандаа авчаад авъя заа юу? Навчлаа одоо ороод хувцаа өмсөөд охиноо бас хөөрхөн хувцас өмсүүлээд тэгээ явна. Амар хүүтэн. Би та нарт Гигэгийн өмсөх хувцсыг харуулах уу? Гигэ Жими анигийнхаа baby г мэдлэгтэй өмсөх хувцс нь та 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 та. Тарарара. Хөөрхөн байгаас тийм. Жижигхэн далавчтай. За тэгээд хүү юм болов? Ах юм болов? Түрүү жилийн үдээд Томоийнхоо хүүхдийн хүүсийг мэдэж байсан бол энэ жил Жимийнхээ хүүхдийн хүүсийг мэдэх нэ. Дараа жил Жийнхээ хүүхдийн хүүсийг мэдэх болтугай гэж өрөөж байна. За за, юу ч гэсэн бүгдээрээ бэлэн болцгоё. Тэгэд та нар ер нь хүү гэж бодож гин үү, охин гэж бодож гин үү? Яг гоо би бол бодцоо. Тэр маань олонгот нь штэ. Ягаа нүү цэнхэр үү гэвэл цэнхэр. Хүү гэж бодож байна. Зүгээр яг хүү байхаа ер нь за ер нь хүү байсан ч охин байсан ч хамаагүй л дээ. Гэтэ ер нь бол миний төлөгт бууснаар ер нь бол би бол хүү гэж бодож байна. Миний төлөгт тэгэж буулаа. Би сая амар хөөрхөн юм олчлоо. Тэр нь болохоор энэ цэнхэр хавчар. Энүүгээр ингээд хөөрхөн хүсээ ингэж хавчаад өө ингэсгээ авчиж уу. Тэг ингээ хүсээ боогод тэг палаж өмсөж гэж бодлоо. Йоо, ямар гоё юм бэ. Өмнө нь болгоод томьёох дээр болгоод би жаа бас юм сороочтой юм зангиатай яжсан маа. Энэ удаа болгоод зүгээр палаж өмсөж. Бас юу юм аад те? Бас те палажаар охины нэлтгээд авчаараараа хүүгийн нэлтгэж. Тэгээд чсэн. Удахгүй уулзцгаая. Би энэ дээр нь дуу оруулчих идөө хөр хэмээн ингээ үсээ ингээд боогоод байна. Тэгээд ханаас гаргаж ирсэн цэнхэр хавчаараа ингээд чолкон авч байна. Ундрал чолко авч байна гэдэг нь бол Жимиг болон түүний хүүхдийг маш хүндэтгэж байна гэсэн үг. Хэр бараг юм чолко авдггүй. Цараа би болчлаа. Им хөөрхөн, им хөөрхөн гэж юм. Чи юм ярьж байгаа ч гэсэн чам дээр би дуу оруулнаа. Оо хо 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 хо. Нэр not bad but not good. Тэгээд бэлэн болчлоо. Одоо бүгдээрээ явж Жимийнхаа хүүхдийн хүүсийг мэддэг. Яа. Хөө, ямар гоё юм бэ. Аа, за за, удахгүй уулзъя. Боги зайлаарэ. За зөв биччихээ л та. Тэгээ хизээ нэг өдөр. Ингээд чи vlog дээр угаасаа орцсон л хэлнэ шүү дээ. Сайн уу? Ингээд анхны ингээд жирэмсэн орж байгаа бичлэг хүү. Аа та жоохон манай найз түрээд байгаа шүү. Түүнээс биш яг Одоо татлаа. аа. Чиний гэдэг мэддэггүй эсвэл энэ том хөхөндөө байд юм болов уу? Хөхөн жоохон. Гот хөрхөө. Тийм бас байна. Тэгэл ингээл татж байгаа. За ингээд твэ жирэмсэн байсан. Тийм ээ би жирэмсэн Тийм. байсан. Та бүгдийн үнэн байсан. Тийм. Яа тийм ээ жирэмсэн. Манай найз ийм плаж худалдаж авсан. Энэ нь болонгууд бас сүйтэй ийм цэнхэр ягаантай хүү юу охин уу гэд өөрөө ч мэдэхгүй учраас яг ийм плаж зориулж авсан байгаа. Сая 600. За тэгэл ингээд бэ гоё яана. Хоёр дахь одоо ийм юм дээрээ би ирлээ. Ой, энэ камер яаж хэрэгтэй юм бэ? За тэгээ ингэсэн. Аа, ундрал бит хоёр болохоор өнөөдөр ийм та нар харж ивэл ундрал ийм цэнхэр авчаар зүүсэн байна. Яагаад вүлээ? Хөө юм болов. Би болохоор ийм цэнхэр жирсийг өмссөн. Тэгээд ийм сагсчин хүү төрөх байх гэж бодоод Тэгсэн чи хүүхд аав нь айгүй мундаг сагс тоглолт юм аа. Ээж нь сагсанд амар хоббитэй. Тэгээд Гэтэ ингээд аав нь миний хавчаарыг харчаад наанч биш баха гэсэн үг гэсэн. Тэгэхээр нь би өө хин чаашээ. За аль нь ч яах вэ? лавныгоо мэддэг. За тэгээ одоо яг үнэндээ Жими өчигдөр 12 цагийн үед бид нарт яг энэ урилгыг урилгач гэх юм уу дөө. Амжуул ирээрэй гэсэн. Тийм. Амжуул ирээрэй. Аа хэрвээ амжихгүй бол ирэхгүй байж болох юм шиг байгаа. Тийм. Тийм. Тэгэхээр би одоо бодсон. За за би нэг сайн найз нь одоо муу юм уу биш юм уу гэсэн. Амьдралынх нь ийм цаг мөчд. За тэгээд ингээд л байж надад Жими зочид урсан гэсэн хэнийг урснийг бол сайн мэдэхгүй байна. Гэтэ юу ч хийсэн эргээд олсон. Тийм юу ч гэсэн нэг ийм юм болох нэ. Сайн уу наана? Сайн уу? Яа нүлээд шүү би. Сайн уу? Энэ бас өөр өнгөтэй юм харагдаад. Яна сайн уу даа чи? Ямар том болцсон юм бэ? Вай. За шүү би гэж. Вай наана. Яаш чи яхан гайхаад байна айгүй олон хүмүүс. Анян одоо дүүгэн төрүүлэх гээд. Аваарай заа юу гэ. Энийг заагаарай гэдэг. Анян одоо дүүгэн төрүүлэх гээд найз чинь чам төрүүлнэ. Тамашид юунд орчих юм уу? Чхөө видеонд орох. Хүмүүс маань нэг нэгээрээ коктейлоос одоо ингээд хүү гэж бодож ивэл цэнхэр өнгийг, охин гэж бодож ивэл энэ улаан өнгийн коктейлыг сонгох юм байна. Гинэ. Тийм. Хамгийн эхлээд хинээс эхлэх вэ? Эхлээд ааваас нь эхлэе та тий. Аав нэг нь аав нь. Аа. Биш ээ, биш. Тийм би аав. Биш ээ, биш нөө нэг та хоёрын аав маа гэж бодохгүй юу? За, одоо ингэ хичээж байна. Аав нь хүүгээ хүүхдээ охин уу хүү юу гэдгийг одоо сонгох чинь. За, За охин л гэж бодож байгаа да. Би л аав. Сайн уу? Ээж нэн. Хүн болгон чамааг ингээд охин гээд байгаа болохоор миний хөхөө байсан ч зүгээр шүү дээ. Би бол хүү гэж бодож байгаа. Тэгээд. Гэтэ хайныг ууж болохгүй л те. За. Сайн уу ундрал хичнэ наа. Тэгээд угаасаа би чамайг гэж бодоод хавчаар зүгээд ирсэн. Тэгээд охин байсан ч яах вэ? Хөөсөн ч яах вэ? Аль аль нь хайртай шүү. А би гэц биш аим. Хай. Хөөрхнөө. Стэгдэт амт байгаа ах та чи. Тий, анаа надад чиний хүүсийг мэдэх гээл ирсэн байна. Энэ зөндөө хүмүүс цугларсан байна. Тий. Ананд тэгээд эрүүл мэнд хордон ээж аавдаа гараад ирээрээ. Ананд өг зөндөө өлгөн хүмүүс хүлээж байгаа шүү. Тэгээд аль нь гэдгийг сонгох юм уу те? Аа. Харин ээ, охин юм санагдаад ах юм. Надад л охин юм санагч. Гэтэ аль нь ч байсан яах те. Яг нэг анс оруулах юм уу? Ооч биш. За, охин баха. би чинь зүгээр зүгээр л их чинь дээ. Сайн уу? Жижигэ их чинь ээ. Тэгээд их чинь бол чамайг бол Маш хөөрхөн алаг нүдэн хүү байгаа гэж бодож байгаа. Тэгээ удахгүй уулзъя. Cheers. Аа, тэг чинь шууд ууч. Намнаа. Тий, би ганцаараа мэдж байгаа. Бас дүүгөө хүлээж байгаа. Амар happy байгаа. Ингээд дуусах ч идэв. Харин тий гэхдээ л жоохон. Харин тий намна ганцаараа намна болохоор ганцаараа мэдээд тэгээд одоо кейкийг хийсэн баггүй юу. Тэгэхээр ер нь бол мэдээл одоо ингээл хамаг юм мэдж байгаа учраас намнаг их юм ярихаар л айгаад тэгээд хилчхүү тэгээд айгаад ах юм. Хамаагүй реакшнээ нас харж болохгүй те ёо. Намна ер нь жоохон тийм буулан ганцаараа сууж явах уу. Тэг нэг удаан хүлээгээд бол хүмүүс айгүй хэцүү байх шүү гэнэ. Угаасаа нэг юу л та яг хийх юм байхгүй мэлээ. Нэг нэг яг мэдээл болоо гэдэг байлээ шүү дээ. Ер нь одоо ингээ хурим шиг үйл ажиллагаа мэжлага гэсэн юм байдаггүй. Тэгээд Дууд болох уу? бүжиглэх үү? Бүжиглэхгүй нэг хурим бүжиглэх үү? Тэгэл яг гой хүмүүсээ бүртгэхээр нь хүлээж байгаа л шууд мэдээл. Тэгэл хамтдаа гой хоол идээл. Тэгэл байж юм да. Хоёлын үзсэн ундлаа нэг юм бичлэг гэж хүү. Болчихоо гэтээ хидийг харьцах нь хэд болчихоо. Охин илүү бараг та тэнцүү юм уу да? Тэнцүү. Дараалал шууд хийх нь хүү хүү гэж явчихлаа. Тийм. Энэ яг тэнцүү л байна. Нэг энэ айгуу жоохон бас эвгүй байна. Ер нь жоохон эвгүй. Би бас нилээ хэдээсээр өөрөө өөрийгөө ажигласан ч гэсэн ерөөсөө ажиглалтанд орохгүй лээ. Уг нь бас ажиглаа л байгаа юм. Ерөөсөө мэдэгдэх юм байхгүй. Өө яна тест. Яг өөрөө юм шиг барьсан. Зогсож байна. Hi vlog. Би ирсэн байна. Гэгэт хоёр ирэх гэж бас нэлээн боллоо. Аав нь байхгүй бас нусаа хазартаа нааж ирлээ. За. Сайн уу миний дөө. За өнөөдөр их чин чамааг эрэгтэй юу, эмэгтэй юу? Би жаа. Гэдгийг мэдхээр ирсэн байна. Тэгээд А за их чинь хөөрхөн дүүгээ. Яг хав дотроо ээж нь ингээд та идэж явж байгаа юм харахаар охин болов гэж бодсон. Тэнгүүтлээ ээж нь болохоор хүү гэж яриад байгаа учраас тэгээ ээжийнх нь мэдрэмж үнэн байдаг байх гэж бодоод их чинь чамайг эрэгтэй дүү ингэж бодож байна. За тэгээд Cheers. За тэг влог мөн үргэлжилж байгаа. Ууж ууж олоо. Яа. Гүү гүү битэр сая их чөрөөч өгсөн. Тэгээд ирлээ. Амар сонио байна уу? Чи түрүү жил нөгөөтгөө над руу л Амт хэл байсан. Буруу хүн лөө. Жими завгүй байсан бохгүй тэр. Тэр үед жими завгүй тэгээ хамгийн ойрхон боломжтой байсан хүн лөө гээл. Тэгсэн чинь гүү байсан байна. Тамаа хүүхдээ алдсан. Тэг ямар том болцсон юм бэ? Чи эсвэл албаа алдсан шүү. түрээд байгаа мó? Үгүй би яг жоо төрж байна. Яг зүгээр татвал яах. Үгүй яг ингээд энгийн зүгээр ингэ. Одоо энгийн нэрээ юм татвал нэг юм. Тэг ингээд жоо төрчүүл нэг юм. Жил жилээрээ загсаж харагдаж байна. За ээж гараа. Би дараа жилсэн ч одоо. Бэнэ. Тамаа авсан юу авсан? Тамаа хүү авсан. Дөрүлээ ойл хүүл хийж чадчих юм байна те. Бид дөрөв. Бид дөрөв бол хүүгэж ядчих байгаа юм байна. За одоо цэгийн ирчүүл. Тэгээд ерөн болъё дөө. Тэгээ эхлэе. Эхлэе. Энэ арга хэмжээг эхлүүлээ. Арга хэмжээний араас юу байгаа? Автор пари явна. Жими гүлтээгээд. Жими харж амар. Одоо болсон. Яа. Жими үдэс тэгэж амархаар л нэг боллоо шүү. Би бас би бас яв. Чи одоо явмаар байна штэ. Би өчтөр тэгтээ тоглолт үзсэн. Чи киното үзсэн юм уу? Үзсэн шүү. Энэ гэтээ Солонгост амар их алхсан. Гарч ирэхдээ юм алхах дургу гарч ирээ. За за тийм үү. Сайн уу? Жими сандарч байна. Садрахгүй байна, садрахгүй. Бага сандарч байна. Гайгүй. Зүгээр. Аа. Зүгээр. Ээж авын реакшнийг жоох биччихээрэй. За. Ер нь нөгөө нэг Би магадгүй зүгээр нэг венер ягчнаас гадна бас тэрийг хэрэгтэй болов гэж. Чиний араас л шууд Юу ч юм уу? Мишелийг бичвч. Бурхан минь эрэгтэй биш бол эмэгтэй байгаасаа. За ямарсан бүгдээр нь ирсэнд нь баярлалаа. За За та та нүдэ ханж байгаад явахгүй бол харчих үү дээ. Нүдэ ханж байгаад. Эхлээд эхлээд За нүдэ ханаа харагдчих үү дээ. Гурав. За баяр хүргье. Баяр хүргье. Хөөх ахтай. Атас яг бог зүрсэн. Э бидэд хүү байсан бол бог гэсэн. Хайр зүй. Байсан. Хатал көрөө гэж. Би зүгээр метро бодсон аахгүй юу? Нөгөө нэг эмч дээрээ эход үзүүлчихсэн чинь юу хүүхэд нүрээ нуугаад гээд тэг ингээ гараа ингэсэн байна гэдээсэн аахгүй юу? Тэгсэн чинь эмч ямар маягтай хүүхэн бэ гэсэн аахгүй юу? Тэгээ би ингээд хүүхэд гисэн үү хүүхэн гисэн үү гэж сонсчоод за за чихлээ ураад явах уу гэж бодоод. 이게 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 За одоо энэ энэ одоо гэр бүл товтой л хүүдхүүлээ. Одоо бит хоёр л Хоёр хүү хүү гаргах тэмцүүлье. Тэг хоёрыг харьцсан хоёр гэл хоёр охинтой боллоо манай. Одоо family одоо бага охтуудаар Охтын хамтлаг. Маш хөөрхөн алаг нүдэн хүү байгаа гэж бодож байгаа. Тэгээ удахгүй уулзъя. Яг вэ яг вэ яа тийм бэ? Яа тийм. Томат эрэхтээс их тэгсэн шүү дээ. Томатараас хүү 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 гэж байгаа тийм дандаа. Одоо яг чи чам дээр ч тэгсэн юм хэлээ бодож байгаа юм. Чи хүсчихсэн доор байна. Одоо ёо. Гоё даа. Угаас сонирхолтой л юм. Эрэл яг хүү ах гэж бодчихсон. Тий. За. Хөөрхөн охин байх. Энэ угаасаа яг ээж надад ээж надад чи өөрөө охиндоо зориулаад нэг хичээл хийгээч. Яг үнэ. За ойлгохгүй шүү. Айгүй сони юм байна. Би нэг ээж гэдэг мэдрэмжийг нэг амар одоо ингээ авч эхэлж байгаа болохоор ингээ гидсэн дотор хөдөлж байгаа хүртэл амар юм хөөрхөн тэг ингээд байгаа гэж он толгонд нь ингээд юм хайр гэдэг болохоор за мэдгүй. Юу ч гэсэн гарч ирэхээр нь ээж сайхан аим гоё сайн аз жаргалтай ээж авах гэж хичээнэ. Яг тэгээд аа би тэр сайн сүнөө. Чи гайгүй ээж автаа төрж байгаа шүү. Ээжгүй ээж автай шүү. Тэгээд үгэнд ороо. Тэнийг яваад байв.